За манай Баяр Ёслол цэцэрлэгийн 3 хүүхэд эцэг гэх багш нарынхаа хамтаар Солонгос улсаас хогдсон олон улсын роботын тэмцээнд амжилттай оролцоод ирлээ. Энэ тэмцээнд маань бол нийт 10 улсын 1100 хүүхдүүд багш нарынхаа хамт оролцсон. Тэгээд энэ тэмцээнээс бид нэг алт цом нэг тусгай барин шагнал цус хүртлээ. Маш баярлалаа. Бас хэдэн насны юм бэ? Ерөнхийдөө энэ тэмцээн маань болохоор Солонгостой бол нөгөө 11 дахь удаагийнх нь тэмцээн байгаа. Тэгээд манай Монголоос бол 2 дахь жилийн оролцож байгаа. Тэгээд сургуулийн нас, цэцэрлэгийн нас, сургуулийн дунд ангийн нас, ахлах ангийн нас гэсэн ийм 4 үе шаттайгаар тэгээд 4 янзын робот дээр ажилладаг ийм олон улсын тэмцээн байна. Нийтдээ хичнээн хүүхдүүд өрсөлдөв. За нийтдээ 1100 хүүхэд 10 улсын. Манай цэцэрлэгийн насанд болохоор 6 улсын 180 хүүхэд өрсөлдсөн. Энэнийг ярихын тулд тэгэхээр би нөгөө энэ сургалтын талаар нэг тайлбарлавал Монголын хувийн цэцэрлэгийн холбоо гэж үдээ. Тэгээд Sejun International гэдэг энэ хоёр байгууллага хамтраад нодны 2 сард хувийн цэцэрлэгийн эрхлэгч нар тэдрийг дагуулад ингээд нөгөө Солонгос улсад энэ STEM сургалтанд бидрийг хамруулсан. Өнгөрсөн хичээлийн жил буюу 2025 оны 3 дугаар сараас эхлээд Vinu Kids гэж энэ роботын хичээл байгаа юм. Нөгөө хичээл нь болохоор Viva Kids гэдэг англи хэлний хичээл. Тэгээд дрон нислэгийн хичээл, экологи хичээл. Энэ 4 хичээлийг нь бол манай цэцэрлэгийн хувьд бол ингээд ярилцж хагаад өөрийнхөө цэцэрлэг дээр нутгшуулъя. Тэгээд цэцэрлэгийн хамгийн гол барьж явдаг эрхэм зорилгоо биелүүлэхэд энэ маань аюул чухал хэрэгтэй юм байна гэж хэлдэг. Энэ 4 сургалтыг 3 сараас эхэлж хичээлсэн. Үндсэндээ манай хүүхдүүд бол нэг 5 сар хичээлсэн л гэсэн үгтэй. Багш хүний хувьд ажиглахад, ээж хүний хувьд ажиглахад хүүхдүүд бол аягүй юм юу болт юм бэлээ. Хариуцлагатай. Тэгээ тэр олон хүүхдүүд, үеийн хүүхдүүд гээл тэгэл тэрэн чинь нөгөө нэг Солонгосын тим мужийн авраг хүүхд гээл тийм ээ. Таиландын тэр хотын авраг хүүхдүүд тэргээл нөгөө танилцуулал ингээл бүх танилцуулга ингээл юун дээр гараад тэгэл бид нар явах тэгэл манай тий сүрдээл эхлээл их айгаал тэгэл хүүхдүүдийн өмнөөс ингээл сандарцгаагаал ээж нар багш нар бид нар бүгдээрээ сандарсан. Тэгээ яг тэмцээн эхлэхэд манай хүүхдүүд бол ер нь хинээс тутахгүй гэдэг нь анзаарчихсан. Хичээлээ бол яг ингээд 5 минутын хугацаанд кодо бичээл гараад жиритл өргөөл тэр үед бол ингээл хоолоо зангираад ирдэм байлаа тий. Хугацааны хамт болохоор 5 минутын хугацаанд кодо бичих ёстой. Тэгээ 5 даалгавартай. Даалгавар болон 5 минутын хугацаатай. Энэ хугацаанд кодо бичээл яг ингээд робота явуулаад шалгаж явах ёстой. Тэгэл энийгээ ингээд явуулаад юу яана хэрвээ 5 минутаас илүү хугацаанд бичвэл нөгөө хий оноо нэмэгдэж явчихсан юм бэл. Тэгэл хамгийн бага нүүдлээр даалгавраа хийх 1-р 2-р хамгийн бага хугацаанд хийх. Тэгээд 3-р болохоор хамгийн бага оноо авах. Ийм л юутай юм бэлээ. Зорилготой. Тэгээд хүүхдүүд маань ер нь ингээ ажигласан чи хүүхдүүдний сэтгэл зүй айгүй юм юу гэдэм бэ? Манай монгол хүүхдүүд яг цагаад болохоор юм доктортой. Яг ингээл уртгамаа хийгээл. Тэгэхэд ингээд нөгөө Таиланд хүүхд чинь би орохгүй гэж уйлаад ээж аваагаа сандаргаал те. Тэгэхэд манай хүүхдүүд бол аюугаа онцсон нэгдүгээр. 2-р тэмцээний дараагаас эхлээд бид нар чинь ингээд нөгөө нэг хичээл намаа өшөөсөө хийх ёстой юм байна. Дараагийн тэмцээнд бид нар орох ёстой юм байна, тийм ээ? Амжилттай ахиулах ёстой юм гэдгийг хүн зааж өгөөг байхад өөрсдөө яриадсан. Тэрэнд нь бас аюу хайр хүрсэн. Аюу бахархмаар юм билээ. За бид нар үндсэндээ нэг 5-6 хоног явсан. Тэгээд очоод нэг өдөр амраад маргааш нь тэмцээн маань болсон. Тэгээд Солонгосын их том зааланд ингээл 1100 хүүхдүүд тэгээд нэг хүүхдийг 2-3 дагаа явж байгаа. Тэр олон хүмүүсийг аюу гой зохион байгуулт юм байна. Сурах юм их байт юм байна. Хамгийн гол нь энэ тэмцээнд явахдаа миний зүгээс байгууллага төлөөлөд явж байхдаа энэ хүүхдүүдтэй аюу гой дурсамж бүтээл гэж бодсон. Тэгээд яг яваад гисэн чинь дурсамжаас гадна хүүхдүүд ямар их өөрхөн болд юм байна тий. Ямар их гоё болд юм бэ тэр бүгдийг хараад бас бахархаа дараа жил дахиад олон хүүхд явуулна л гэсэн бодолтой байгаа. Төлбөрөнгөний хувьд бол 100% эцэгчүүд гаргаж байгаа. Тэгээ манайтай хамтарч байгаа нөгөө байгууллага маань болохоор хамгийн хямдхан зардал юу байх вэ тий? Тэр болгоныг судлаад тэгэл боломжоор бид нар ёстой боломжоор л тэгэл явсан да. Тэгэл ямар ч гэсэн
Тий хүүхдүүдийнхээ төлөө юу яа ингэж хөрөнгө оруулсан эцэг нартаа би бол айгүйх баярлж байна. Дан ганц явсан эцэг эхчүүд биш. Одоо энэ сургалтыг авахд манай байгууллага бол ингээд энэ тоног төхөөрөмж, дрон, энэ роботууд эдгээрээ бэлддэг. Тэгээд багшаа бэлдэн цалинжуулна. Эцэг эхчүүдээс өрөөдөө яах вэ гэхээр нөгөө улирлын гарын авлагын нэг жоохон мөнгөний авдаг. Тэгээ бүх энэ гарын авлага энэ ном эдгээр солонгосоос ирдэг. Англи хэл, экологийн бүр ингээд тарих үр, сав бүр хүмсэх хормогчны хүртэл ирнэ. Тэгэхээр энэ болгонд ингээд нөгөө биднэрт итгээд тийм ээ хүүхдээ сурахаас гадна биднэрт итгээд энэ сургалтыг оруулж ирэхэд тусалсан бас хөрөнгө оруулагч л гэсэн үг шүү дээ эцэгчүүд тийм ээ. Тэр ээж аав нартаа бас энэ зашааныг ашиглаад маш их баярлсан гэдгээ хэлье. Тэгээд дараагийн нэг боломжийг ашиглаа хэлэхэд ээж аав нараа аливаа сургалтыг 3 наснаас нь эхлэмээр байна. Сая би яваад анзаарсан юм юу гэхээр ээж аав нартаа бас ярилцчихлаа. Бусад улсын хүүхдүүд бүгдээр англиар чөлөөтэй ярьж байна. Яа тэгвэл тэд нар дандаа 3 наснаас нь эхэлсэн. Тэгээ энэ сургалт чинь жишээ нь Солонгосын бүх цэцэрлэгүүдэд үндсэн сургалт болоо явцсан. Бид нар бол ингээд 7 хоногт 2 удаа дугуйлан маягаар хичээлүүлээд 5 сар хичээлэл явж байгаа ш. Тэгэл дотроо бодож юм чи хаа амжилт айгүйх гарах юм байна. Тийм болохоор эх хичээлийн жилээс өрөөсөө үндсэн сургалт болгоё гэсэн бодолтой эцэгчүүдээ сайн шахах 3 наснаас нь эхлэе. За энэ тэмцээний маань хамгийн гол боломж нь юу вэ гэхээр удаа дараалаад буюу дараалж ороод ингээд энэ тэмцээнд амжилт гаргавал Монголда болон Солонгостой баг дунд нөгөө гүнзгийрсэн сургуулийн тэтгэлэг олох юм байна. Энэ маань бол манай эцэгчүүдэд хүүхдүүдэд маш том боломж. Хоёрдугаарх нь энэ боломжоос гадна хүүхдэд ирж байгаа төлөвшил хамгийн чухал. Хүүхдүүд аюу яриа хөөрөө нөөр болд юм байна. Аюу хариуцлагатай болд юм байна. Тэгээд нөгөө улсын хүүхдүүд ингээд шүүгч агшаага дуудаад ингээд миний энэ ингэчлээ гэд бүгдээ англиар яриад байгаа хгүй. Тэнгүүт бид нар англи хэл сурах хэрэгтэй юм гэдэг манай хүүхдүүд бол аюу сайн ойлгосон. Одоо ер нь хичээлдээ орё. Одоо яад хичээл эхлэхгүй байна л гэсэн хүмүүс шүү дээ. Энэ маань энэ тэмцээний маань хамгийн энгийн робот гэж явна. Тэгэл ингээд шат дахиад яваал хамгийн сүүлд нь нөгөө лаптопт ноутбук дээр компьютерын програмыг бичих юм билээ. За энэ маань цэцэрлэгийн насны хүүхдүүдийн робот. Юу нөхөр хамгийн гол юм маань юу гэхээр хүүхдүүд маань эцэс даалгавар унших хэрэгтэй. Одоо энэ дээр ингэж хараад энэ энийг тавилаа, энийг ийш нь тавих юм биш үү гэж ингэж код уншаал. Тэгэл энэ дээр юм код бичээл явна гэсэн үг. Тэгэхээр нөгөө одоо маа цэцэрлэгийн хамгийн гол эрхэмлэх зүйл үү? Бидний гар дээр ирсэн хүүхдүүдийг дэлхийн хүн болгоно гэсэн. Тэгэхээр энэ юугаар бид нар биелүүлээ гэл тэгэл янз бүрийн сургалтууд яагаад одоо хүүхдүүд маань англиар ерөнхийдөө 5 сар үзсэн. За ингээд эцэгчүүдэд хандаж хэлэхэд 2026 оноос эхлэн бүх хүүхдүүдээ 3 наснаас нь эхлэж дэлхийн хүн болоход бүгдээрээ бэлтцгээе. Ингээд бүгдээрээ хүчээ нийлүүлээд хамтарч ажиллацгаая. За 12 сарын 7-ны өдөр бүгд намдах Солонгос улсын Сөүл хотноо дэлхийн 10 гаруй орны ойролцоогоор нэг 10 эдэн мянган хүүхдэд шигшигдэж ирсэн 1000 гаруй хүүхэд финалийн шатанд өрсөлдсөн. Ийм олон улсын роботын том тэмцээнд бол оролцоод ирлээ. Тэгээд би бол өөрөө ер нь жоохон энэ талаар эхлээд бол сайн мэдэхгүй байсан л да. Тэгээд тэмцээнд орно гэхээр нь жоохон судалж эхлээд хүүхдтэйгээ ажиллаж үзсэн. За тэгээ манай хүүхдүүд бол яг хөө цэцэрлэгийн насны ангиллалд Монгол улсаас Баяр Баясгалан цэцэрлэг маань анх удаа яг энэ Vinu Kids гэдэг хөтөлбөрийг авч байгаа байхгүй. Тэгээд Vinu Kids-ийн Vinu B гэдэг нь бол цэцэрлэгийн насны ангиллал. Тэгээд Vinu B ангиллалд бол ангиасаа гуруулаа оролцоод ирлээ. За Vinu A ангиллалд бол сургуулийн насны 1 хүүхэд. За дорооны төрөлд нь бол оюунлаг сургуулийн 6 хүүхэд. Гэт ингээд 10 хүний бүрэлдэхүүнтэй бол Монгол улсаа төлөөлөд амжилттай оролцоод ирсэн юм бид. За тэмцээн дээр бол эцэг эхчүүд бас давхар аюух стресс авсан. Их том тэмцээн чочирдсан, тэр том зааланд тэр олон мянган мундаг хүүхдүүдтэй өрсөлдөд ирэхээр өөртөө жоохон догдсон. Тийм сандарсан. Тэгээл ерөөсөө эхний үе явлаа 5 минут дүн шалгалаа шууд аппликейшн дээр ингээл ерөөсөө алт мөнгө хүрлгээл гараад ирэхээр нь бүгдээр аюух тийм юу авдсан бэлээ догдлол. За тэгээ манай хүүхдүүд бол үнэхээр мундаг байсан. За энэ өрсөлдсөн хүүхдүүд маань бол 3 наснаас эхлээд
За Kiva Kids буюу английн хөтөлбөр, Vinu Kids буюу энэ Роберт Винукийн хичээлийг бол аваад явцсан. За тухайн улс орондоо бол ингээд шатаараа тэмцээндээ өрсөлдөө шалгараад ирсэн хүүхдүүдтэй бол өрсөлдсөн байгаа. Тэгэхэд бол бид бол хүүхдүүд анхалтаас өрсөлдсөн л гэж бодож байна. Ер нь бол эхлээд эхний 2 даван дээр манай хүүхд ингээд манай хүүхдүүд хүрэл гэж нэг хүү маань алт гэж ороод ирдэг байхгүй юу. Тэгээ бид нар нөгөө сандраад яг нь бусад улсын хүүхдүүд жоох юм болохоор уйлал үлсөөл тэгээ нөгөө эн чинь 5 минутын 5 даалгавар хийж байгаа ч гэсэн дээр шалгах гэж дунд нь айгуудна их дараагийн шатны эхлэх гэж удна гэхээр ингээ хүүхдүүд маань баг 4-5 цаг тэр том зааланд ингээ суучж байгаа байхгүй хөдлөхгүйгээр тэгээд ингээ хүүхдүүд дунд нь хашраад хат манай хэд бол айгу мундаг тэгээд дөнгөж 5 настай хүүхдүүд хэдтэй айгу итгэвтэй байсан тэгээд яг юу яагаад 3 дугаар үеэс нь эхлээ бид нар ер нь за оноогоо харахаа болёо. Давхар бид нар өөрсдөө бас сандраад байна гэд. Тэгээ 5 үе дуусны дараа ингээд манай хүүхд алт гэсэн юм дотор явжсан аахгүй. Тэгээ гайхаад багшаас нь очсон бол багшаа энэ одоо бүх раунд мөн үү те яг хамгийн сүүлийн тий нийлбэр дүн мөн үү гэд өөрөө бол ер нь жоох итгэж өгөхгүйс. Тэгээд яг багш мөн байна манай хүүхд алт авсан байна гэд. Тэгж л итгэсэндээ тэгээд ер нь жоохон догтлоо. Анх удаа бид тэр чи олон улсын тэмцээнд оролцож байгаа. За тэгээд яг би бас яг тэмцээнд очиод олон улсын хүүхдүүдийг хараад хад бол ингээд бүх боломжийг тэр хүүхдэд толгочж байгаа байхгүй 3 наснаас нь эхлээд энэ сайхан хөтөлбөрүүдийг аваад олон цэцэрлэг сургуулиуд энэ хөтөлбөрийг аваасай. За энэ next generation буюу дараа үе дэлхийн нийт одоо тий үнэхээр мундаг бэлдэж байна. AI кодчлал гэдэг төрөлд бол ер нь ингээд бүр Азийн ялангуяа бар орнууд бол бүр айгүй мундаг эцэг эхчүүд ингэж хүүхдүүдэд багаас нь дэмжиж бүр ингэж явдсан байна. Тэгэхээр манай улс ч гэсэн одоо сая бас бүгд наримд хятад ард улсад бас Enjoy AI гэх бас нэг төрөл нь байгаа. Тэгээ манай хүүхдүүд бас нөгөө STEM хөтөлбөрийн өрөөнд бол амжилттай орсоод ирсэн шүү дээ. Тэгэхээр бас энэ хөтөлбөрийг ч гэсэн Dodo Kids төв бол Монгол улсад ингэж энэ хөтөлбөрийг оруулж ирж байгаа байхгүй. Тэгэхээр энэ Dodo Kids төвтэй нь холбогдоод олон цэцэрлэг сургууль авч хүүхдүүдийг за стратеги боловсруулах, асуудлыг шийдвэрлэх, за мөн өнгө тэгээд өнгө ялгалт тоолол гээд олон ур чадварыг эзэмшүүлж байгаа энэ сайхан хөтөлбөрийг бол аваасаа гэж бодож байна. За тэгээд энэ боломжийг олгож манай хүүхдүүдийг бэлдэж багшилж байсан Vinu Kids-ийн багш Дариа агштаа, за сургуулийн эрхлэгч цэцэрлэгийн эрхлэгч Ариуна агштаа олон ангийн багш ууланд нь бол баярлалаа талархсныг илэрхийлж байна. Мамыг намун гэдэг би баяр баясгалан бэлтгэл бүлгийн сурагч би 5 настай. Миний нэрийг их цацралдаг баяр баясгалан бэлтгэл ангийн сурагч би 5 настай. Намайг Хэмбаатар баяр баясгалан цэцэрлэгийн битлэг. Багшаа